Иргэдэд эрүүл мэндийн шуурхай үйлчилгээг үзүүлж байна. Сүүлийн үед үе мөчний өвчин ихсгэлсэн учраас эрүүл мэндийн яамнаас гэмтэл зогс судлалын өвчнөөс урьдчилан сэргийлэх эмчилгээний хүрт хэмжээг сайжруулах хаяныг өрнүүлж эхэлжээ. За, орон нутгийн иргэд үе мөчний өвчээр өвчлөх нь их байдаг. Тэд ихэвчлэн өвчин хүндэрсний дараа эмнэлэгт ханддаг юм байна. Учир нь хотод ирж эмчилгээ хийхэд зардал мөнгө их гардаг учраас ийхүү цаг хугацаа алддаг байна. Орон нутгатаа эмчилгээ хийлгэсэндээ сэтгэл маш их өндөр байгаа. Өвчнөөсөө салгаж өгсөн одоо сайхан хөлтэй болно гэдэг хэвчэж байна. Тиймээс орон нутгад зарим төрлийн мэдээлэл хийдэг болсноор эмчилгээ ачаал буурна гэж эрүүл мэндийн яамнаас үзэж байгаа юм аа. Гэмт сохи судлын үндэсний төв маань Хөвсгөл аймагт маш чухал төсөл хэрэгжүүлж, за үүний үр дүнд одоо үр дүний болон төвхний үе солиулах мэс заслыг нэгдсэн эмнэлгийн гэмт сохийн тасгийн эмч мэрэгчлүүд маань би дан хийх ийм боломж ингээ бүрдэжин. За, мөн Хөвсгөл аймгийн Эрэнчин лүм Тарайлан суманд эрүүл мэндийн жишиг төв байгуулах харуулжээ. Ингэснээр алс хязгаар нутгаас эрүүл мэндийн үйлчилгээ авах гэж төв суурин газрыг зорихгүй орон нутгадаа эрүүл мэндийн үйлчилгээ авах боломж бүрдэж байна. Монгол Ардын Намын Дэргэдэх Залуучуудын Байгууллага Нийгмийн Арчил Монголын Залуучуудын Холбооны хурал өнөөдөр хэллээ. Орчин үеийн залуучуудын төлөөлөл энэ байгууллагыг Улсын Хурлын гишүүн учрал удирдах харуулсан байна. Мөн холбооны зарим дүрмийг